Welcome to Hollywood. Tony Stark here, visiting with the Positive Mongolians. За өглөөний мэнд. Өглөөний мэнд. Би ингээ анх удаа влогонд орж үзчихээ. Да маш их баяртай байна. Өнөөдөр бид юу хийлээ? Уучлаарай, энэ влог болохоос нэвтрүүлэг биш шүү. Тэг бид хаана гоё лээ шууд хэл. Өнөөдөр яах вэ? За өнөөдөр бид нэр одоо яг энэ Лос Анжелес, Калифорни, Лос Анжелес хотод байна. За энэ болохоор Анахайм гээд одоо Диснейлендтэй их ойрхон байдаг газар. Өнөөдөр бид Лос Анжелесийн ер нь яг нөгөө төв рүү ороод одоо жуулчдын их очдог. Одоо яг одоо жуулчдын гудамж руу явах гэж байна тий. Холливуудын старуудтай уулзсан. Гэхдээ A зэрэглэлийн копи тий. Тий? Тэд чи гудамжинд нь байж идэг гэсэн тий. $1 тэгээд каша базаагаад. Яг оригиналуудтай нь бол уулзах жоох хэцүү. А зүгээр A копинууд нь бол тэргээр байж идэв тий. Тэргээр байгаа. Тий. Тэгээд нөгөө стари нөгөө юу нэр бичсэн нөхдүүдийн шалан дээгүр нөгөө гудмаар явах гэж байна. Хүмүүс ийм зураг ахуулсан байдаг гад. Тий. Зураг ахуулъя. Тий, гараа юу яатсан. Тэрэн дээр нь зураг ахуулах гээс Холливуудын нөхдүүдийн хүндэтгээд аймсоос шинэ аймс өмслөө. Хотлихоо уулыг цэвэрлэлээ, тий? Зүг бидээсээ шүнжин зүйл хийж байна. Тий. За нэг ийм л байна. Тэгээд тэрийг очиж хамт үзье аа. Бид тэгээ цог байгаарай. Аа. За энд дагна маань. Явхад бэлэн болсон байна. Дагна. Ямар хөөрхөн зүйл юм бэ? Ийм хөөрхөн биш нуухтаа авахар ч болохгүй шүү. Миний нуух нахаалт байна. Миний охин илээд ирснэ мэдэж байна ер нь. Хм? Илээд ирээд илдвэл юм үзэж ш та охин минь. Ай. Оо та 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 та. За. Ай. За. Оо та та. Хорин үз, хорин үз. Оо манай машин багтахгүй. За бид энэ Солонгос таун гэж байдаг юм байна. Корея таун. Тэгээ Корея таун дээр ич нэг монгол хүн байна да нэг Солонгос ол идэх гээд байж байна. Тэгээд нөгөө хэд маань дуудахгүй араас ирнэ. Тэгээд тэрийгэ хүлээж байна. Тэр болтол нэг жоохон энэгээр нэг зураг мураг аваад. За үнхээр гоё тэмхэн газар байх юм байна. Илээ бол. За тэгээд бид бол одоо ингээд сангаас гараад илээ орлоо. За тэгээд илээд удахгүй Оскар болно. Оскрыг үзэх гээд юу нэг болоод ингээд догтлоод байж. Гэхдээ дотор нь орж чадахгүй ч гэсэн гаднах тэр уур амьсгалыг бас одоо таанарт бас үзүүлж бас ер нь ямархуу юм болдгийн. Гадна талтай доторхыг нь хайштай таанар телевизээр үзчих юм чи. Гаднаа яг юу болоод байна гэдгийг бүгд тэ хамт харнаа за. Сайн байцгаана уу? За тэг. Чи Холливуудад нэг удаа хэллээ. Тэгэж юм чи. Сайн байцгаана уу? Холливуудад нэг удаа хэллээ. Өнөөдөр Холливуудад бид нар Холливуудын ганц модыг харуулж байна. Сайн байцгаана уу? Холливуудад нэг удаа. Тэг на миний охин. За сайн байцгаана уу? Яг одоо төлгөөний зураг авалт ард явагдаж байна. За өнөөдөр дөлгөөн энэ цэцгнийхэн өнгөөр зориулж ингэж цэцгний юу бүгэн өмсөн байгаа. Өнөөдөр дөлгөөний зургийг дагнаа ална. Дагнаа ална гэж. Дотор. Хата яг зургаа даруулхад нь дагнаа дондор нь ороод мөлхөө явж байгаа хэрэг. Ард нь юм халдсантлаа тий. Гэт арга хой заа. За чи аага. Ахтаа цуга. Hello everybody. We going Hollywood. Hollywood нэ уулын дээр идэх Hollywood гэж бичээстэй тэр газар л явж байна. Төрүн ой машинтайгаа очих гэсэн яг тэр хэсгийг нь бол юу яатсан хаацсан байна өнөөдөр бол. Тэгээд одоо жоохон алхах гээд энэ ч гоё хоол итцэн бид нар юугээ шингэнгээ хоол шингэнгээ сайхан алхана да. Тийм байна. Оо гайхалтай баярлалаа. Энд энэ юм сайхан сэтгэлтэй бүсгүй байна. За өнөөдөр манай сэтгүүлч маань хөтлөнг явуулнаа гэдэг. Тийм шнэ сэтгүүлч мэрэгчлээ. Хоол байхгүй сэтгүүлч.
Уучлаарай би бүтэн хаалт төвсшүү. Зүгээр хамгийн нарийнхнараа ярьж байгаа нь. Миний аим нэг зүгээр хаалт ямар хилээ бүр яг юм. Харин өнөөдөр шингэрч хаалаа. Харин би хэлээд байгаас хамгийн нарийнхан дээр тавиа ярьж байгаа нь шүү. За манай охин энэ доод болж байна. Яа. Дөлгөнөө очрогийн дөлгөнөө энд хоёр дөлгөнөө дөлгөнөө гэхээр харагдах юм. Юпгийнхаа талаар нэг жоохон тайлбар хийгээч. Таны юп яг яг ямар өнгөтэй вэ? Энэ бол ингээд ер нь бол ийм солонгорсон өнгө бол энд бол ижил хөснүүдийн бэлэг тэмдэг байдаг. Гэтэ би бол тгийж бол өмсөөгөө зүгээр өнгөлөг харагддаг хөссөн байгаа. Өөр ярих юм байна. Тэг өнгөлөг өнгө гэж ойлгож байгаа. Тий. Одоо хавар ирж байгаа тий. Бам бам хөөй хөөй энэ ахчаа let it go na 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 let it go Америкт ирсэн чи миний англи лайм сайжраад Let it go. Англи л айгүй шууд автоматар сайжирдсан юм бэ. Тэгээ болж өгвөл ингээд дөлгөөнтэй англиар ярьчихад дөлгөөнөө минь мэдхгүй маа, миний яриаг ойлгохгүй. Тэгээ би англиар яг төвшөө бритиш аялгаар яриад тэгээд хин ч ойлгохгүй зөвхөн төвшөө л ойлгох юм би. Baby ooh. Аа сони юм Америкт яваа болооч тэр аман данда англид орж ирэх юм. Монгол болохоор Монгол доо. Тэгээ дүү мө, тэ. Энэ яг юу юм болоо? Бид нэг хойдсон. Тэр бичгний харалтаа аулан дээр гараад ирсэн. Тэр бичгийн хулаас харж байна. Энэ бичгэн дээр өмнө нь Загина гэж бичсэн байсан гэсэн гэж бодлоо. Ямар ч энэ бичгэн нөрөө өмнө хүмүүс уулраа авирдаг байсан гэвэл одоо л гарахаа байсан гэв. Тийм. Энд манайхан, манай багийнхан энд байцгааж байна. За манай багийн хоёр ягаана. Түнхэр түү. Энэ нар. Яа, дэше ингэ. Манайхан зурга авахулж байна. Айгу гоё явж ирлээ, тий. Манай Дагна айгуу сайн явсан. Манай Дагна яг ямар байна? Би 3 сартаа юм жоохон охинд ирчихсэн байхгүй юу? Тэр 5 жилийн өмнө. Би бол юм байгаа гэж бүр ингээд нэг сандраад жоохон хөвтөөл нь хэдэн мэ Дагна бол амар мундаг. Ямар тэн нэг том болцсон үхчих гэж ухаан суудаа ойлцсон тий. Одоо мэдээ би 4 ном уншичихад байгаа. Ээж автаа бас ном бичилсэн байна. Харин тий. За нөө магцсан үг юу яах юм бэ? За таа. Манайх бас зурга авахлах гэж байна. За сэтгэл ямар байна? Гоё байна. Өмнө хайд чи ирсэн байлоо? Өмнө өөр газар нь ирсэн. Өөр газар нь ирсэн. Аа, энэ ч үгүй анх удаа ирж байгаа юм би яг энэ. Аа. За, зургийн очроо. Ээ, тийм зурга авах юм чи. Ада ахын нэг үзэж чи. За, одоо тачрын хэлгээд очроо, батоо. Манайхан бүгдөө бараг нэг хүн л бараг 10-20 жил хассан. Гэхдээ сүүлийн 3 сар гаруй хугацаа. Сүүлийн 3 сар гаруй хугацаанд маш их килограмм хаяж чадсан байгаа. Багсаа. Манай энд байгаа ирчүүд бол бүгдөө дандаа жингээ хассан. Тэгээ төвшөө яг өмнөд нэгтгэр болсон. Аа. Тэ? Багш нь болоод тэнд цацаа байж гин. Охтодын багш нь болоод тэнд сүү байж гин. Ингээд. Бас чин хассан уу? Энд байгаа ганц чи хасаг үн би. Бас явах байгаа юу? Аха. Өргөөрөө. Явах шаардлагагүй. Энд хамгийн их чи хассан манай уу? Тийм үү? За тоглоод байгаа чи. 120 хилээс. Тийм үү? Аха. Тэ я. Юу ээ? 120 хилээс юм уу? Тийм тий. Одоо зург нь аваа юу? Энэ 2 сарын өмнө. За. Хатай. Одоо үгүй эсвэл амар их нүг хичээл зэтгэл хөдөлмөр гаргасан биз тээ.
Танаа үед юу лсэн? Манай ам бас нэг 10 үед 15 байл гэсэн шүү дээ. Бусаа нэг бараг юм байна. Тийм бондгор байсан болохоор би ер нь ид хоол л юм шиг байл. Шкарны өмнө зогсчих. Одоо би үлдээ амар жинтэй байгаагүй хэрнэ. Тийм. Хилний хасагдлыг бүр би аягүй хүн. Компьютерийн хөл ийм галбирчаа тийм ани үүнийг өөх нь хасагдаж булчин нэмэгддэг гэж. 2 сарын дотор 12 кг тоорно. Амлалттай байна тий. Болдгийм бай. Тий. Болдгийм бай. Би харсан. Цацаа өгшийнхаа заасан замаар урагшаа. Аа. Хамтдад нэг жижигхэн харагдаж байгаа. Тий. Хол болохоор. Гэтэ гайгүй гайг. Самид явсныг нэг уулын хажууд хурж зургийг авахдаг л юм байна. Одоо манай киноны мэрэгжилтэнгүүд бидний хувьд бол одоо энэ газар ч юм бол зүгээр одоо домгл юм да. За одоо ингээд хайштай Hollywood сайны өмнө зураг авахулцсан юм чи одоо Монголынхын кино урлаг руу хүл тавья да. Удахгүй миний кино хүл авч үзээрэй. Баярлалаа. Тэгээд хоёр нь хосууд яаж поз авдгийг нь үзүүлээч. А ингэж байна. Нуруугаараа. За. Ийш хараггүй шүү. Ийш хараггүй да. Зондоо хараа. Тэгж чагаад явчихвэл ингэж болно. Ингээч болно. Татвар мохоор ингээч болно. Яа. Нэг бол. Ингээч болно. Аа тий ингээ дараа. Энтэн юм аач гэсэн баг. Яа их маач гэсэн. Найс. Энд чи эй зэрлийн кофе нот гэдэг үз. Ойн явчих шээ. Ачи юм шээ. Баташи. За. А ийм амир турж авах юм уу? Тулаг байна. А за. За бид одоо Hollywood-ийн нөө старын гудмаар орж ирж байна. За энд одоо бас ингээд очиж үзхийсэн бодож исэн миний мөрөөдөл юм бас гудам байгаа. Би энэ чнээс өөрийнхөө одоо ганц шүтэнийг болоод олж тэрний өмнө бол гайхалтайгаар зураг авах болно. За энэ чнээс юу их Оо юу тэр хаос юм миний заяа. Энэ бүхэл орсон байх дээ. Бруу. Барри. Джон Пейн. Your flutter woman, you can do it. Go through it. Аа окей, тийш яах вэ? За бид эд гарцнаар хүлээж ийн. Ингээд төвшөөгийн мөрөөдлийг биелүүлэхээр манай гэрүүлийн санхүү маш их хичээж байгаа. Тэгээд төвшөөгийн мөрөөдлийг биелүүлэхээр бид нэр бүгд хичээгээд өнөөдөр Лос Анжелесийн энэ одтаа одоо тийм шалан дээр нь гişik би шинэ амьс сүртэл өмссөн эндэ зориулаад маш их хүмүүсийн нэр байгаа. Тэгээд энэ донд одоо төвшөөгийн очиж үзхийг хүсэж байгаа нэр нь бол Стивен Спилберг гэдэг. Яруу найрагч. Яруу найрагч. Найруулагчийн болорцоо минь дөрөв удаагийн зэрэг. Найруулагчийн оттой юг бид нараад хайж байгаа. Энэ бол төшөөгийн одоо мөрөөдөж явсан зүйлсийн нэг нь. Тэгээд манай гэр бүл ингэж ярилцсан. Төшөөгийн мөрөөдлийг биелүүлэхэд энэ удаан гихчээд магадгүй хэсэг хугацааны дараа миний мөрөөдлийг биелүүлэхээр далай ламын ямар нэг уулзалтын дээр манай гэр бүлийн хүн намайг дэмжиж авч явах гэж найдаж итгэж байгаа. Итгэж байгаа шүү. Тийм учраас энэ удаад би бол нүдэн анаал хайраа бол дэмжсэн. Энэ хүртэл бол ингээд хамт дэмжсээр байгаа. Аа. Би бүх миний мөрөөдлийг биелүүлэхэд хөрөнгө оруулагч дөлгөн сан. Аа. Би бүх зардал дээр нь апруув. Аа. Апруув дэс гэ тамга дарсан аахгүй юу? Тэгэл энийг яг хараа ийм юм. Окей. Аа. Тэгсэн. Тэр ата бүгд дээр хамтдаа төвшөөгийн мөрөөдлийн хүнийх нь найруулагч тэр хүний гайхалтай хүний отыг хайж олцгоо. Энд чинь ингээ энэ гудамжсан хараа. Ингээд чихтэй. Ингээд тэрүүгээр одоо энэ хоошоно ингээд тэр чихтэй. Нөгөө замынхын эсрэгтлийн тэр чихтэйгээл битүү юу юу юм байна. Хүмүүсийн нэр однууд байгаа учраас энэ дундаас ч бас яг өөртөө шүтдэг хүнийг бас олох юм биш үү? Энд чинь зүгээр ингээд яачихгүй ийм их хүн нэр байгаа учраас нэг их нэлээ алхах шинжтэй тий. Олон үед дээрээ. Олон тренинг дээр жирчээ тий. Харин Стивен Спилберг одоо яг хаахан дарсан юм бөө. Тий. Тэгээд энэ хүмүүс элейд байгаа хүмүүс ямар сони ингээд нэг камер бариад яриад ингээд яхалаар амар гайхаа хараадах юм.
Тэгээд аз чам тийм мэдрэмж төрч нь. Төрч нь. Тэгээд яа гайхад ба. Яа тийм чи. Нэг Монголоос ирсэн хоёр л байгаад. Хайнч бүгдээр бүдээл өмс гэж бодсон шүү гоё. Ясвртэй энэ гоё адматтай юм дээр ихтэй гоё ирнэ гэж бодож байгаа. Тэгээ ачаа мачаандаас юмнууд багтаагүй учраас. Илэй бол үнэхээр таалагдлаа. Тэгээд хүсэл мөрөөдлөө биелүүлэхээр зорж ирсэн байгаа. Хариуцлагатайгаар аялахаар ирсэн байгаа. Дараагийн влог дээр гайхалтай юм орно. Тэр бол төшөөгийн энэ хүртэл зорж ирсэн гол шалтгаан байгаа. Тэгээд тэрийг дараагийн влог дээр хэлнэ. За тэгээд бүгд өөрөө хамтдаа төшөөгийн хүртэл болсон үнийх нь нэрийг хайцгаая. Миний хувьд бол далаа лам гэдэг энэ дэр байхгүй үстэй. Далаа лам чууш нараа Холливуд гэсэн англид орохгүй. Тийм л дээ. За. Тэг би бас энэ энтгийг нэх бас үзүүл бас бүгдийг нь үзүүлмээр гом байна л да. Та нар минь өөрсдөө бас хурж ирээд. Яа. Secret. Яа. Уу. Амине ба ба ба. Hey. Thank you. Thank you, thank you. Anna Ali. Ai. Ой, Зайн. Зайн ч одоо ингэ миний бас шүтэн шүтээ. Шведийн 200 короны дэвсгэртээр байдаг шведийн алдартай найруулагчийг оллоо. Старын. За хөрх юм ин чи хүнөө хөшөө юу? Вау. Дидио таах арч ин энэ. Энд дэр ингээ бай. За тэгээд маргааш гээд нөгөөдөр энд бас хурж ирээд тэгсэн уур амьсгалын харыг. За энд бол бас эвгүй эвгүй гараад ир. Ваа улаан юмсан юм байна. Маргааш улаан юмсан гэж харагч байна. Ахыг энийг жоохон сүтчих гэдэг юм уу? Оо хүмүүс сүтчих. Ваа найс. Энэ ханад хүлээг ин. Чи маргааш одоо энэ зам бол пиг болно юм тест. Оо зац. Саа ингэр ингэ. Маргааш энэний цаана одоо одууд ингэ явах нэ. Маргааш нөгөөдөл. Аль? Оо тийм бай. Араа тийм цаан сүгцэн бай. Nice. Ингээ маргааш одоо дэнгүүр ингээ алхан chicken nice үстэй одоо энэ дээр вау маргааш нөгөөдөр шүү аа маш орой юу юу орой юм уу. За энд одоо Dolby театр байна. За энэ театрт болоод одоо яг одоо энэ ингээ улаан хевсээр энэ улаан хевсээр ингэж ороод яваад энэ Dolby театрт болоо. Энд болоод одоо ингээ яг шагнал гардуулах үйл ажиллагаа нь болох юм байна. Ийм центртэй. Энэ ингээ театр руу бид нар ороод ирсэн үү? Аа ороод ирсэн юм шиг ч тийм. За үйл ажиллагаа нь эхлэх байгаа учраас театр руу нь бол ороод ирж байна. За энд ингээ. За энэ. Тийм бай. За ингээ дүнгүүр болоод ингээ.
маргааш энүүгээр ингээ олох чи ингээ нөө дээшээ гарна шүү дээ. Энүүгээр үү? Тий. Ингээ театр руу орно. За маргааш одоо энүүгээр ингээ түүгээр орж ирээ. Нөө оо театр руу ингээ театрын ингээ олох шүү дээ. Найс уу. Харин чиний өрөдлийн хүнийг олон заяа чиний хөтлөө. Энэ үстэй явж ирсэн юм чинь тэр хүний нэрийг олох юу хэн байх вэ? Аа. Стивен Спилберг яг хаах нь үт юм бэ манайхаа? Робин Уильямс. Робин Уильямс. Аа. Робин Уильямс нөө насаг. Насордог мөн. Эй чиус. Аа. Джон Пит. Footbilling. Oh, Godzilla! You know? Godzilla! Judy Foster! Quentin Tarantino! Quentin Tarantino! Wow! Indy Mo! Oh, team is. За энэ бол Twilight киноны. Энэ яг настай шиг байна. Twilight киноны жүжигчдийнх нь хөл гар юм байна. Энд. За дөлгөнөө мэн энд бүр сандраад бүр стори хийх гэж зүгээр сандраад балмагдчих өгч штэ. Би чиний өрөөдлийн үнийг олж өгнө. Quentin Tarantino нэг бол олсон. Аа, Шведийн найруулагчийг бас олсон. Одоо хэрнээ Steven Spielberg-ийг олчвол заа тэгэл боллоо доо. Нэг ирснийх. За өглөөний мэд. За бүгд нь өглөөний мэд төргий. За аа, өчигдөр Оскар болоод дууссан. Тэгээ өчигдөр Оскарын энэ зам болоод ингээ битүү. Я замын хаагаад энэгээр үйл ажиллагаа явсан. За өнөөдөр нэг алдартны гудмаараа бид нар явж байна. Одуудын дээгүүр. Тэгээд зүгээр тэр шөндөөл бужигнуулаад бүгдийг янзлаад өглөө гэхэд хэвэн байдалд оролцдог юм байна. Энчээс нэг өөрийнх нь дуртай хүнийг олно гэдэг бас жоохон бэрх юм байна. Ингээл уншаал яваад байна. Гэтэ энэ гудмаар ингээ явах чи айгүй сонирхолтой юм байна. Ингээл одуудын нэрийг уншаал дээр нь гიშгэ яваад байгаа чи. А өнөөдөр дөлгөнөө хөтөөр охноо дагуулад дөлгөнөөгийн бас оюутны ангийн найз нь хэн байдаг? Вау. За энийг бол буулгаагүй байна. Өнөөдөр буулгаж байгаа гэж байна. Тэгээ энэ жилийн Оскарын дизайн бол үнэхээр таалагдсан. А жил жилд бол бас дэлхийн шилдэг дизайнерууд бол Оскарын лого, фонтон дээр бол бас өөрсдийнхөө ур чадварыг харуулдаг. Тэгээ энэ жилийн бол илүү онцгой байла. 92 дахь удаагийн Оскарын бол. За. Уг нь бол бит хоёр Стивен Спилбергийг одоо одыг зөндөө өдр хайсан тий. Тэгээ юу ч олдохгүй байгаад исэн учир нь энэ хашааны цаана байгаад исэн юм байна. Тэгээ өнөөдөр харин ашгүй буулгасан чинь юу яасан? Стивен Спилбергийг оллоо. Тэгээд ганц зураг авчий гэж гисэн. А ийшээ бол харахаа орж болохгүй гэж юм. Өөртөө бол яг хоо сайн надаа нөө цагдаа нь бол аваад өгчлөө. Яа, та ямар ч оллоо да. Аа, тэгээд яг хөө Стивен Спилберг яг энэ одоо та нарт энэ он ингээд нөгөө Dolby театр байгаа. Яг Dolby театрынхаа яг ингээд шууд чигээрээ гарахаар энэ өмнө нь ингээд Стивен Спилберги өөрийнх нь стаар байдаг юм байна. За тэгээд хайсан стаараа бол оллоо. Тэр чинь бүр тэрүүгээр тэр бүр тийшээгээ хайгаад бүр тэрүүгээр ингээд хайгаад исэн чинь яг энэ урд ингээд эндэ байж байгаа юм байна. За окей. Бүр үнэхээр хайппи байна. За энэ ингээ нөө Dolby театрын юм байгаа. Ингээд
Dolby театрлаа бас ингэж орж үзтгэл юм байна. Оскарын шагналыг гардуулахгүй үедээ бол ингээ хүмүүс бол чөлөөтэй ингээ орж уулдаг юм. Тэгээ театр уучраас ийм юм байна. За одоо би тэр явсаар гоё энэ оддын голомжинд ирээд энэ тэгэд нэг гайхалтай оддод харалтаа. Оддод харалтаа тэр оддод одоо ямар юу хилээд байтай шууд харуулъя. Welcome to Hollywood. Tony Stark here visiting with the Positive Mongolians. Wow, nice. Nice. Yeah. За ингээ тав ихнийг би Iron Man-тай уулзлаа шүү.